сайн байцгаана уу хүн төлөвчтэй. Өнөөдөр манай де факто мэтгэлцээ нэвтрүүлэг эхэлж байна. 19 оны 4 сарын 24 зээлийн хүүг хуулиар хязгаарлах нь зөв үү? За, зээлийн хүүг хуулиар хязгаарлах нь зөв үгүй гэсэн энэ сэдвэр, зээлийн хүүгийн хязгаарлах болон мөнгө хүлээлттэй тэмцэх тухай хуулийн төслийг их хурл хилэлцэх гэж байгаатай холбогдуулан явуулж байна. Энд зээлийн хүү дээд хязгаар буюу таазыг тогтоосноор иргэдийн өдөр тутмын амьдралд нөлөөлнө. Үйлчлүүлж байгаа банк болон банк бус санхүүгийн байгууллагуудад, хадгаламж зээлийн хоршаа, ломбард зэрэг байгууллагуудад нөлөөлнө үйл ажиллагаанд. Энэ тухай ингээд ярилцахаар энэ хуулийг хязгаарлах нь зөв гэж миний баруунгаар талд Улсын хурлын гишүүн, ардчилсан намын дарга Содном Зундын Эрдэнэ хүрэлцэн ирээд байна. За, товч танилцуулахад Отхон Тэнгэр их сургуульд хууль зүйн ухааны бакалавр, магистр хийсэн, Удирдлагын академид удирдахуйн ухааны доктор цол хамгаалсан, 96 оноос нийслэлийн Баянгол дүүргийн засаг дарга буюу хийсэн. Энэ ажлыг 48 онд улсын нийгмийн даатгалын ерөнхий газрын дарга, за түүнээс хойш иргэдийн, энэ ардчилсан намын дарга, улсын хурлын гишүүнээр 3 удаа сонгогдсон ийм эрхэм байна. За, ингэж болохгүй гэж хэлж байгаа хүн бол зүүн гартал ноён Жигжидийн Үнэнбат, Монгол банкны холбооны гүйцэтгэх захирал, Монголын банкны холбооны гүйцэтгэх захирал, Москвад эдийн засгийн статистикийн дээд сургуульд төгссөн, Америкт Колумбийн сургуульд мастер, олон улсын эдийн засгийн харилцааны, үндсэндээ Монгол банкнд ажилласан, эдийн засгаас эхлээд Монгол банкны ерөнхийлөгч байсан, өнөөдөр банкны Монголын банкны гүйцэтгэх холбооны гүйцэтгэх захирал ажиллаж байгаа ийм хоёр эрхэм байна. За, ингээд би юуны өмнө энэ тэр хоёр хууль, ердөөсөө хоёрхан хуудас хууль байгаа. Хоёрхан хуудас, их тавчхан хууль. Гэтэ энэ хуулийн гол заалт нь болохоор энийг хязгаарлана. Гэтэ хязгаар ямар хэмжээ хязгаарлах вэ гэж? Банк зээлийн үйл ажиллагаа явуулах эрх бүхий хуулийн этгээдээс олгох зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтооно гэж. За, тогтоохтой суурь нь болохоор зэрэг Монгол банкны бодлогын хүүг авсан. За, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжсэн 100 сая хүртэлх төгрөгийн дүнтэй зээлийн дээд хязгаар нь жилийн 18% хэтрэхгүй байна гэж. 18% нь тэр Монгол банкны жишээвэл бодлогын хүү 10 байвал, одоо 11 байхад одоо 7-8-7-оос хэтрэхгүй. Цалингийн зээлийн дээд хязгаар жилийн 18%-аас, тэтгэврийн зээлийн дээд хязгаар жилийн 12%-аас, бусад бүх төрлийн зээлийн дээд хязгаар 24% хэтрэхгүй байна гэсэн ийм хоёр хуудас, ийм заалт байгаа. Бас энэ дээр мөнгө хүлэх хийг хоригдно гэсэн заалт байгаа. Зээлийн хүүг урдшиж авахгүй, шимтгэл, зээл сунгасны шимтгэл, бэлэн мөнгө гаргасны шимтгэл, бусад ямарваа нэгэн төрлийн шимтгэл авахгүй гэсэн ийм товч агуулгатай хоёр хуудас ийм хуулийг энэ улсын хурлын гишүүн Эрдэнэ санаачилж ажлын хэсэг ажиллаад одоо ийм хууль бэлэн болгосон байна. За, та ингээд яагаад одоо ингэх ёстой юм бэ гэдэг ярьж өгнө үү? За, юуны өмнө телевиз үзэж байгаа хүзэгчдийнхээ энэ оройны амар амгалан ялтахыг. За, энэ хуулийг санаачлах болсон асуудал нь зарим хүмүүсийн яриад байгаа шиг улс төр популизм хийсэн алхам бол биш юм аа. Энэ бол амьдралаас урган гарсан нийгмийн хамгийн одоо эрэлт хэрэгцээтэй чухал асуудлыг зайшгүй одоо хуулиар зохицуулах шаардлага гарсан учраас энэ хуулийг бол 15 оноос эхлээд судалж эхэлсэн. За, 2 жил гарын судалгаа хийсний үндсэн дээр 17 онд бол ажлын эсхийг байгуулж одоо ажилласан. За, энэ ажлын эсхийг байгуулахдаа банк санхүүгийн чиглэлийн одоо өндөр мэрэгжлийн эрдэмтэн докторуудыг энэ одоо ажлын эсхтэй оруулж энэ ажлын одоо хуулийг боловсруулах ажлын эсхийг бол байгуулж ажилласан. Тэгээд өнөөдөр энэ жишээ манай одоо эдийн засгийн ухааны хоёр доктор, дашцэг доктор, даадарч доктороор ирсэн сууж байна. Тэгээд өшөө цаана одоо бас 3-4 хүн ажиллаж байгаа. Тэгэхээр энэ одоо зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоох зайлшгүй шаардлага юунаас үүдэлтэй юм бэ? Өнөөдөр одоо 29 жил үндсэндээ 30 жил шахуу энэ зах зээлийн зарчмаар явна гэдэг нэг юм онолд одоо хамаг юм нь хүлэгдээд, үндсэндээ бол банк санхүүгийн салбар маань ямар нэгэн төрийн зохицуултгүйгээр одоо бидний хилдгээр нөгөө зах зээлийнхаа зарчмаар явж ирлээ. Өнөөдөр одоо миний мэдхээр 30 жил банк санхүүгийн салбарт ямар нэгэн зохицуултыг бол төрөөс өрөөс огт хийж байгаагүй.
мэдээс зүгээр Монгол банкны тухай хууль, холбогдох банк санхүүгийн одоо үйл ажиллагаатай холбоотой хууль хэрэгцээ зохицуулалт бол хийгдэж исэн. Гэхдээ банкны зээлийн хүүг одоо ямар нэгэн одоо зохицуулалт хууль хэрэгцээ актаар зохицуулж исэн зохицуулалт бол хийгдээгүй гэдэг бол энд хэлхэн зүйтэй байна. За өнөөдөр яг энэ нөхцөл байдлыг ингээд аваад үзэхээр манай иргэдээс гарч ирж байгаа маш олон одоо өргөдөл, гомдол, саналууд ялангуяа шинэ улсын хурлын гишүүний хувьд над дээр ирж байгаа маш олон одоо санал гомдлоос аваад харахад бол дилинк нь буюу ер нь бол 50-с дэш хувийн дандаа банкны зээл, санхүү одоо хүүтэй холбоотой асуудал дээр өргөдөл гомдлууд ирсэн байдаг. Өнөөдөр ч нэр өргөдөл гомдол тасраагүй байгаа гэдэг бол хэлэх нь чухал. Тэгэхээр энэ банкны энэ одоо өндөр хүү энэ одоо зээлийн хүүгийн дарамтанд ороогүй хүн өнөөдөр Монгол улсад байхгүй гэж хэлэхэд хэлцдэггүй. Өнөөдөр Монголд байгаа үйл ажиллагаа явуулж байгаа бүх одоо аж ахуй нэгж байгууллагууд за дээр нь Монголд одоо амьдарч байгаа манай нийт иргэдийн бараг дийлэнх хувь нь бол өнөөдөр ямар нэгэн хэлбрээр банкны зээлийн хүү одоо тэр дарамтанд өртөж байгаа гэдэг бол хэлхэн зүйтэй байна. Энэ дотор жишээ нь одоо ипотекийн зээлээс эхсүүлээд зам одоо өдрийн зээл, за тэгээд тэтгэврийн зээл, арилжааны зээл гэдээ маш олон зээлийн одоо энэ одоо дарамт. За дээр нь хамгийн гол одоо хүнд тосч байгаа хэлбэр нь юу гэхээр энэ зээлийн хүү. Янз бүрийн төрлийн шимтгэл хураамжууд бол өнөөдөр манай иргэдэг бол үнэхээр эдийн засгийн хувьд бол туйлд болж байгаа гэж хэлэхэд хэцдэггүй. За өнөөдөр Монголд хоёр дахь зах зээл үе хөрөнгийн зах зээл яагаад хөгжихгүй байгаа? Юусвэл энэ арилжааны банкуудын хэд монопол байдал бий болсон. Арилжааны зах одоо банкуд дээр маш хэмжээний одоо мөнгө актив одоо хөрөнгөлөгдсөн. Энэ нөхцөл байдал нь өөрөө хоёр дахь зах зээлийг хөгжүүлэхэд хамгийн том саад болж байгаа. Иргэн аж ахуй нэгж байгууллагуудын одоо өсөх, хөгжих, бизнесээ одоо өргөжүүлэхэд хамгийн том дарамт болж байгаа юм бол өнөөдөр банкны зээлийн хүү байгаамаа. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг одоо бодитоор харсан учраас энэ одоо асуудал дээр бол маш олон жилийн судалгаа хийсний үндсэн дээр бол энэ хуулийг санаачилсан. Тэгээд энэ намайг одоо юу гэдэг нь одоо улс төрч болохоор гэдэг юм уу улс төрийн одоо популизм хийж гэн улс төрийн алхам хийж гэн гэж маш хэмжээний хүмүүс бас зориуд усаар одоо шүүмжилж байгаа. Гэхдээ би бол өнөөдөр энэ одоо асуудлыг гинтхэн өнөөдөр гаргаад ирсэн юм биш. 15 оноос хойш энэ одоо хуулийн төслийг бол судалж гадаадын одоо өндөр хүчлээтэй улс орнуудын жишээг одоо хандлага ямар байдгийг за манад өнөөдөр нь зохицуултгүй байгаа нөхцөл нь одоо ямар их үсвэртэй ингээд маш олон зүйл дээр бид судалгаа хийж үзсний үндсэн дээр өнөөдөр зүгээр нь хуудсанд байгаа юм биш хоёр хон хуудас гол хэдэн одоо зохицуулт заалт бүхий энэ хуулийг бол хууль бол одоо олон хуудас байснараа сайн хууль байхгүй. Тэгэхээр энэ хуулийг бол маш тов чөгөө тодорхой өнөөдөр энэ Монгол улстай хууль ажиллагаа болж байгаа аж ахуй нэгж байгууллагууд нийт иргэдийн эрх ашигыг хамгаалсан тэдний эдийн засгийн боломжийг нээж өгсөн нэг үрлэл өнөөдөр зах зээлийн одоо хөгжлийг зам ёсоор явуулах тэр боломжийг нээх үүднээс бол энэ хуулийг бол санаачилсан гэдэг бол энэ зөвөө донцолч хэлье. За баярлалаа. За та яагаад энийг буруу? За би эрдэнэ дарагтай нэг зүйл дээр санал нэгдэж байгаа. Өөрөөр хэлбэл банкны зээлийн хүү өндөр гэдэг дээр бол эрдэнэ дарагч гэсэн манай харилцагч гэсэн манай банкныхан өөртөө ч гэсэн өндөр гэж үзэж байгаа. Тэгээ гол нь тэр өндөр байгаа зээлийн хүүг яаж бууруулах, ямар аргаар бууруулах уу гэдэг дээр л санал зөрөөд багш байгаа. За бидний хувьд бол тэр зээлийн хүүнд нөлөөлж байгаа хүчин зүйлсүүдийн одоо цаадах бүрэлд бий бас нөхцөл байдлын хүчин зүйлсүүдийн одоо дээр нь одоо тодорхой зохицуулт гэдэг юм уу эсвэл тодорхой арга хэмжээ авах үүднээс тэр зах зээлийнх нь аргаар бууруулъя гэж ингэж үзэж байгаа. А эрдэнэ дарга маань болохоор зэрэг энийг зүгээр таас тогтооё гэсэн ийм л хоёр аргаар зөрөөд байгаа. Тийм учраас энэ бол зээлийн хүү гэдэг дээр өндөр байгаа гэдэг дээр нэг арга нөөр байгаа. Яагаад арга хуулиар ин хязгаарлах нь буруу юм бэ гэдэг дээр нэг тайлбар хэлхийг хүсэж байгаа юм л да. Энэ дээр нэг дөрвөн төрлийн одоо асуудал байна. Нэгдүгээрт хэрвээ зээлийн хүүн дээр хязгаар тавиад эхлэх юм бол тэр санхүүгийн хүртээмж багасгах гэдэг.
бид нар тэрэн дээр хамгийн санаа зовж байгаа. За Эрдэнэ дараа бид хоёр социалист нийгмийн үед бас бага насаа өнгөрүүлсэн байх гэж ингэж бодож байна. Тэр үед усаас үнийг тогтоодаг байсан үе. За махан дээр, сүүн дээр хэмчлэн гэ. Тэн дээр юу ажиллаж гэсэн гэхээр зэрэг байнгын хомсдол, ойчир дараалал, тэгээд зарим хүмүүс нь мах авч чаддгүй байсан, сүв авч чаддгүй байсан. А зах зээлийн нэгэнд ирснээр мэдээж хэрэг үн чөлөөтэй болонгууд тэр бараа таваар илүүд илүү босоо. Тэрийг бол одоо бид нэр мартаж болохгүй. Хэрвээ бид нэр энэ зээлийн хүн дээр одоо мөнгөний үнэн дээр хиймлэл хязгаарлалт тогтоох юм бол мөнгөний хүртээмж багаснаа. Жишээ нь. За яг жишээ нь тэрийг дараа нь яриа л да. За яг хоёр дахь нь гэхээр зэрэг хэрвээ хүн дээр хязгаарлалт тогтоох юм бол хүүгийн бос зардлууд нэмэгдэж магадгүй. Өөрөөр хэлбэл тэр хүүгийнхаа зардал дэтэ тэргүүл байж байгаа учраас тэрийг шингээ аргаавал санхүүгийн байгууллагууд гэдгээр юм уу эсвэл одоо бизнес эрхлэгчид ялангуяа хадгалт бизнесчд бол олноо л гэж ингэж үзэж байгаа. За гуравдугаарт бол энэ санхүүгийн доктортой байдалд бол одоо нэлээд хартаа үр дагавар үзүүлэх байх гэж бодож байна. Хэрвээ зээлийн энэ хүүгийн хязгаар тавигдах энэ хууль хэрэгжээд эхлэх юм бол зээл олголтын хэмжээ багасч магадгүй. Тэгэхээр зээл олголтын хэмжээ багасхан гут нөгөө банкны ашигтай ажиллагаа, тэгээд актив өгөөж, тэгээд дунд бол урт хугацаанд банкуугийн банк санхүүгийн байгууллагын одоо тогтвортой байл чанарын үзүүлэлтэнд сэргээр нөлөөлөх ийм болцоо нэгдэт байгаа. Тэгээд дээр нь банкны өрсөлдөөн буураад эхлэх юм бол энэ болохоор зэрэг тогтвортой байдлын асуудалд бас тогтвортой байдал дээр нь нэлээд гадаадын хөрөнгө оруулалт ялангуяа нөгөө бид нар чинь мөнгө маань бас дотоод их үсрээс бүрдгээс гадна бас гадаад их үсрээс бүрдээд байгаа. А тэгэхээр зэрэг гадаад их үсрээс бүрдэнэ гэдэг маань бид нар гаднаас зээл авж байна. Гаднаас одоо долларын зээл авах шүү дээ. Долларын зээл аваад тэрийг одоо ханш шаарай тогтвортой байх нөхцөлд бол тэрийг багахгүйтэй зээлэх болцоо бүрдээд байгаа хгүй. Хэрвээ ханш яхан өөрчлөлтөд ирэх юм бол бид нар чинь тэгээд ханшныхаа эрсдлийг нэмэгдээл тэгээд өндөр хүүтэй болоо явчих. Тэгэнгүүт хэрнээд хязгаар тавиад эхлэх юм бол оо эн чинь ерөөсөө энэ зах зээлээ байдгүй юм байна. Энэ ус чи ерөөсөө мөнгө олох одоо мөнгө зээлүүлэх эрсдэлтэй юм байна гэж үзэх юм бол тэр гадаадын хөрөнгө оруулалт нь багасч байгаа. Тэр утгаараа бид нэр гадаадын хөрөнгө оруулалт тэгээд эдийн засгийн өсөлтөнд цаа даргаараа нөлөөлчихөж байгаа байхгүй. Тийм учраас энэ бол зөвхөн банкны асуудал биш юм аа Эрдэнэ дарга. Энэ болохоор зэрэг манай улсын эдийн засгийн асуудал байна. Өсөлтийн цаашдаа тогтвортой байдлын асуудал. Тийм учраас бид нэр энийг хэсэг үсэж байгаа. За энэ дөрвөн юу болгоны оронд та ярьж байна. За би зөв ерөнхийд нь тайлбарлачих. Тэгээ өнөөдөр банкны салбарын бодит одоо нөхцөл байдлыг авч үзэх хэвэл одоо тэгээ нийт тэргуунд энэ хуулийг санаачлахтаа өнөөгийн банкны салбарын одоо нийт одоо арилжааны банкууд те Монгол банкны өөрийнх нь одоо бодит нөхцөл байдал ямар байна вэ гэдэг дээр бид бас дүгнэлт судалгаанууд хийсэн л дээ. Тэгэхээр өнөөдөр манай банкныхны гол ярьж байгаа нэг чиглэл бол жишээ нэг эрэлт нийлүүлэлт гэдэг юм яриад байгаа зах зээлийн зохицуулалт гэдэг. Тэгээ одоо 30 орчим жил арилжааны банкууд банкны салбар яг энэ зарчмаар явлаа шүү дээ. Тэгээд нийлүүлэлт бол маш их өссөн. Одоо бараг 7 дахин өссөн тий. Одоо би зүгээр яг 90 оноос авч үзээгүй шүү. Би 10 оноос хойш 18 оны одоо 8 жилийн үзүүлэлтээр аваад харахад нийлүүлэлт бол одоо 7 дахин өссөн. Харамсалтай нь одоо нөгөө банкны зээлийн хүү маань яг нэг төвшөндөө 8 жил хадгалагдсан. Бид энд ганцхан жишээ хэлээд одоо жишээ нь 2010 онд жишээ нь нийт хадгаламжийн хэмжээ 2 их 80 684 тэрбум 213 сая төгрөг байсан бол 2018 онд 13 их 80 75 тэрбум 824 сая төгрөг болж өссөн байна. Нийт актив одоо нийт одоо хуримтлал маань тийм. А гэтэл манай банкныхны яриад байгаагаар бол уг нь одоо энэ нийлүүлэлт ингээд хуримтлал нэмэгдэх хэмжээгээр банкны хүү буурах ёстой шүү дээ уг нь бол тийм. Эдний одоо зах зээлийн онлоор бол тийм. Гэтэл 10 онд одоо төгрөгийн одоо зээлийн хүү 17.9 байсан. Гэтэл 19 оны 2 сарын байдлаар одоо 2 сарын өмнөх үзүүлэлтээр аваад харахад нийт одоо төгрөгийн зээлийн хүү маань 17.1% байгаа.
үндсэндээ яг нэг төвшөнд байгаа байхгүй. Тэгэхээр энэ нэг бол нийлүүлэлтээ зүйл хамаарч байна. Нэгдүгээр, хоёрдугаар одоо зах зээлийн зарчмаар явж чадахгүй байна. Тийм. Банк бол ерөөсөө олигопол зах болж хувирсан юм байна. Одоо мөнгө хүүлэгч болж хувирсан юм байна гэдэг ийм дүгнэлтэнд бол бид нар хүрсэн. Тэгээ өнөөдөр энд бас нэг үзүүлэлт байгаа юм да. Жишээ нь одоо энэ төрмийн хаан ичвд. За банкны цэвэр ашиг 2017 оны эцсийн байдлаар одоо аваад харахад 252.5 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан. За 16 оны одоо мөнгө үеийнхаас 42.2% буюу 74.9 тэрбум төгрөгөөр өссөн үзүүлэлт байгаа. Зөв нэг жилийн өсөлт шүү дээ. За хэрв одоо 252.5 тэрбумын ашигыг банкны салбарын 2.7% төргийн өөрийн хөрөнгөнд хуваагаад үзвэл өөрийн хөрөнгийн өгөөж нь ойролцоогоор 9% байгаа. Тэгээ 9% байгаа. Банк ажилтнуудаа хөрөнгө өгч байснаас 16% хүүтэй хадгаламж эзэмшиж байсан дээр байгаа гэдэг үзүүлэлт эндээс харагдаж байгаа байхгүй юу? Тий. Одоо илүү зовж тэ янз бүрийн одоо дарамт мондонд орж хаа зүгээр банкнд мөнгө хадгалуулж хаад 16%-аар өсгөөд явж байгаа нь хадгаламж эзэмшигчд айгүй ашигтай болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр жишээ нь манай банкнуудын ашигийг ингээд тооцоход жил бүр гардаг нэг топ 100 аж ахуй нэгжид манай ихэнх арилжааны банкуд зүгээр ямар ч төвгүй ордог. Тий. Одоо үзүүлэлтээр ордог шүү дээ, тий. А гэтэл аж ахуй нэгжүүд яагаад орохгүй вэ? Нөгөө л яг уул уурхай томоохон одоо монополь үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүд л ордог шүү дээ. Эрдэнэт мөрдөнд гэх тийм ээ. Тэгэхээр энэ бүх үзүүлэлт чи юу гэж байгаа юм хэрэг өнөөдөр би энэ зүг нэг зүйлд бас инжиглээд байгаа. Банкны зээлийн хүү одоо буурах хүүд хязгаарлалт тавих асуудал бол үндсэндээ өнөөдөр хоёр дахь зах зээлийг энэ банк гэдэг энэ одоо монополь байгуулах маань хаачаад байна. Нийт одоо жишээ нь ингээд одоо манай улсын санхүүгийн системийн бүтцийг нь хувьд аваад үзэх юм бол 95% одоо банкны салбарт ангаар бүрдүүлж байгаа хэрэг. Нийт санхүүгийн бүтцийн 95% банкны салбарт ангаар бүрдүүлж байна. Тэгээ 0.1 цаанаасаа 5% л бусад одоо санхүүгийн байгууллагууд төр бүтцийг бий болгож байна шүү дээ. Тэгэхээр энд нөгөө чөлөө зах зээл гэж одоо манай банкныхны яриад байгаа чөлөө зах зээл ямар ч хандлах одоо ажиглахдахгүй байгаа хэрэг нэгдүгээр. Хоёрдугаарт хоёр дахь зах зээл үе хөрөнгийн зах зээлийн үйл ажиллагааг банк шууд монополь байдлаар хаачихчих. Одоо хөрөнгийн зах зээл хөгжихгүй байна гэдэг нь яагаад хөгжихгүй байна? Хамаг мөнгийн банкны салбарынхан хуримтлал хэлбэрээр аваад хадгалчихж байгаа хэрэг. Тэгэд тэнд монополь байдлаар байгаад байгаа хэрэг. Тэгэхээр эдийн засаг маань цаашаа одоо төрөлчихгүй байна, өгчихгүй байна тийм. Энэ байдал нөхцөл чинь өөрөө өнөөдөр Монголд бол маш том түгжээ болж байгаа маа. Нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл гадаадын улс орнуудад жишээ нь өнөөдөр дэлхийн 80 орчим улс төрийн зохицуулттай яг энэ зээлийн хүүгийн дэд хязгаарыг тогтооход явж байгаа. Нөгөө зах зээл өндөр хөгжсөн Америк, Япон, Европын холбооны улсууд бүгд яг энэ зохицуулттай байгаа. Тийм бүр бидний хийсэн бүх судалгаан дээр юм байж байгаа. Жишээ нь 54 онд одоогоос маш олон 70-80 жилийн өмнө Япон улс тийм ээ одоо зээлийн хүүгийн дээд хэмжээг 20% тогтоогоод а хэрвээ энэ 20%-аас илүү одоо хүүтэй зээл олголт хийх юм бол мөнгө хүлээлт гэж үзнэ гэдэг эрүүг үйлээс тооцохоор энэ одоо хуулийг анх санаач батлуулсан байдаг. Япон улс шүү дээ өнөөдөр одоо бидний зах зээлийн одоо жишг болж байгаа улсын нэг. Тэгэхээр энэ мэтлэн ингээд ярих юм бол Америк жишээ нь муж улс болгон өөрийн тодорхой хязгаар тавьсан, Европын холбоонд байж манай өмнөд тойд хоёр хөш бас ийм зохицуулттай гэдэг. Тэгээ энэ бүх байдал нөхцөл чи юу харуулдаг вэ гэхээр өнөөдөр Монголд ганцхан бид нар энэ асуулыг яриад байгаа юм биш. Дэлхийн зах зээл хөгжсөн улс орнууд тий автартаа дэглэмтэй зарим улс орнууд төртөл өнөөдөр энэ банк санхүүгийн одоо зах зээлд төрийн оролцоо, төрийн зохицуултыг хийдгийм байна гэдэг нь энэ судалгаанаас харагдаж байгаа маа. Хоёр юм дээр хариулт өгмөр байна та одоо нэг цаахта. Нэгдүгээрт яг голж хийж байгаа нэг банкнууд ч ашигтай яжлаад байна. Нийлүүлэлт нэмэгдээд идэг хүчин буурахгүй байна. Тэгэхээр өндөр хүүг яагаад буурахгүй байгаа юм бэ гэдэг. Нэгдүгээрт, хоёрдугаар тэр чухал аргумент гаргаж ирж байна шүү дээ. Хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхгүй байна. Энэ хоёр дээр ярихгүй. За, баярлалаа. Бид нэр энэ өндөр хүү буурахгүй байгаагийн одоо гол асуудал нь болохоор зэрэг нүүд хадгаламжийн хүн өндөр байгаа байхгүй юу? Тэгээ хадгаламжийн хүн өндөр байгаа учраас одоо тэр хамаг мөнгөний одоо банк дээр
банкуд авч дарж хадгалчаад байна гэсэн тиймэрхүү юм ярьж штэ. Гэтэ энэ бол банкуд авч байгаа юм бишээ. Хадгалан бизнес сонгож байгаа банкыг. Илүү найдвартай, илүү эрсдэл багтаа гэж үздэг. Үздсэн учраас халамжийг сонгож байгаа. Тэгвэл тэр халамж эзэмшигч болохоор зэрэг бас өөрийн одоо шийдвэр гаргахдаа янз бүрийн хүчин зүйлсийг тусгаж шийдвэр. Түүнээсш дан ганц банк биш. Өөр эдийн засгийн бусад нөхцөл байдлыг бодно. Нэгдүгээрт инфляц байна. Инфляц одоо 7% байгаа. Тэд ямар ч үл байсан инфляцаас баггүй өгөөж явахыг хүснэ. Инфляцаас баг өгөөж явах юм бол банкд мөнгө хадгалахын утга учир байхгүй. За хоёрдугаарт тэр инфляц нь бас маш тогтворгүй байгаа. За дээр нь бол ханшийн хэлбэлзэл байгаа. Зарим үед жилд 20% хүрж байгаа. Тэгээд өнгөрсөн 5 жилийн дундчаар бол ойролцоогоор 12% ханшийн уналт байсан. Тэгэхээр зэрэг 12%-аас л дээш өгөөчтэй халамж байршуул төгрөгийн халамж байршуулж ажил тэд маань одоо бас тэгээ дээр нь тэр хүнээсээ татвар төлдөг. Тэгэхээр зэрэг энэ бол халамж эмчтний сонголтоо тэдний бас зөв ухаалаг сонголт гэж ингэж үзэж байгаа. Хэрвээ ханш тодорхой хэмжээгээр өөрчлөгдөд унвал эсвэл одоо долларын ханш өсөөд унвал төгрөгийн ханш унаад унвал тэд төгрөгийн халамжийг доллар руу шилжүүлдэг. За дээр нь юу гэлээ? Хөрөнгийн зах зээлийг хөрөнгөөр байна гэж. За хөрөнгийн зах зээлийг харин хөгжүүлэхэд бид нэр хамгийн бодиттой хувийн өрийг банкуд оруулдаг. Банкудаас өөрсдийн за хөрөнгийн зах зээл, мөн даатгалын зах зээл гэдэг өөрсдийн бас нэг санхүүгийн зөвшөөрлийн үйл ажиллагааны хүрээнд мөн банкуд бас урд нь бол доороо байсан хотоо болгоно толгой компанийхад дэргэд бас нэг хөрөнгө зөөлчлэн гэдэг юм уу эсвэл одоо үнцээс гарахад тусалдаг ийм компаниуд ажилладаг. Түүгээрээ бас хөрөнгийн зах зээлийн үйл ажиллагаанд бодтой хувь нэмэр оруулдаг. Ягаад гэвэл тэр хөрөнгө босгож байгаа компаниуд нь манай банкуудын харилцагчид байдаг. Түүнээс биш одоо хэрвээ хөрөнгийн зах зээл дээр банкны хадгаламжийн хүүгээс илүү бас эрсдэлд тулгуурласан бодтой бүтээгдэхүүн гараад ирэх юм бол мэдээж хэрэг харилцагчид хадгаламж эзэмшигчдэд бас тэрэнд нь тодорхой боломж гаргаж игэж байгаа гэсэн үг шүү дээ. За тэгэхээр одоо аргумент дотроос тэр хүү өндөр байгаад яагаад байгаа юм бэ гэдгээс юм гараад ирлээ л дээ. Инфляц чинь өндөр байна 7%. Ханш хэлбэлзэж байна жил дараа. Энийг энэ таны тавьж байгаа санлууд яа тооцох юм уу гэв. Яг л зөвхөн бид одоо өнөөдөр яг энэ хууль санаачилсан хууль дээр Монгол банкны бодлогын хувь дээр нэг 7% нэмээд ингээд үндсэндээ бол нэг өнөөгийн одоо Монгол банкны бодлогын хувь чинь 11% байгаа шүү дээ. Энэ дээр 7% бодоод ингээд одоо ержиний банкны зээл бол 18% байх болох юм байна гэж ингээд тооцсон. А хэрвээ бодлогын хувь буух юм бол одоо дээд таац маань дагаад буунад тийм ээ. Өсөх юм бол дагаад өсөх юм одоо хандлагатай байна. Гэхдээ энэ дээр нэг зүйлийг ойлгох шүү дээ. Өнөөдөр би Улаанбаатаргийн нэг бас хэлсэнтэй бас нэг зүйлтэй санал нэг байна. Тэр өнөөдөр шинэ одоо хадгаламж эзэмшигч нар маань одоо хэрвээ одоо инфляциас доогуур өгөөчтэй тийм ингээд байх юм бол одоо зөвшөөрөхгүй гэж тийм. Тэгэхээр өнөөдөр хоёр дахь зах зээл яагаад хөгжихгүй байгаа гол шалтгаан юунд байгаа гэхээр энэ дөр өндөр хүүтэй хадгаламж арилжааны банкуд бий болгож байгаа энэ нөхцөл байдалд хин өөр одоо эрсдэлтэй буюу одоо өөр одоо салбар тийм хөрөнгө оруулалт хийх юм бэ? Хин ч хийхгүй шүү дээ. Зүгээр л мөнгө авч арилжааны банкд өндөр хүүтэй байршуулчаад ямар ч юм хийхгүй дэше хараал хэвтэж байгаа. Тэгээ өнөөдөр энд бас нэг судалгаа байгаа юм л да. Жишээ нь одоо нийт хадгаламж эзэмшигчдийн тийм ээ одоо маш бага хувь нь өнөөдөр 100 буюу түүнээс дээш сая төгрөгийн хадгаламж эзэмшигч нар байж байгаа. Тий. Тэгэхээр энэ өнөөдөр юу харуулж байгаа цөөн тооны гэр бүл цөөн тооны хадгаламж эзэмшигч нар өнөөдөр арилжааны банкудад мөнгө байршуулж тэндээс тодорхой хэмжээний хүүгийн ашиг олж зөвхөр одоо ямар нэг хүч хөдөлмөр зарахгүй эрсдэл үүрэхгүйгээр ашиг болж амьдарч байгаа. А энэн дээр нь арилжааны банкуд мөн амьдарч байгаа, давхар амьдарч байна. А тэгээ энэ одоо бүх алдагдал буюу одоо тэр үйл ажиллагааныхаа зардлыг хаанаас олж ирэх хэр нөгөө зээлдэгч нарын нуруунд дээр аваачиж өндөр хүүтэй зээл олгох замаар олж байгаа байхгүй юу?
А бас нэг ноцтой юм байгаа. Өнөөдөр жишээ нь банкны одоо алдагдлаа шүү дээ. Одоо чанаргүй зээл. Чанаргүй зээлийн алдагдлыг зээлдэгч нарын нуруунд дээр авчиж бас хүүгийн хэлбэрээр дарамт үзүүлж нөхөж байгаа та нар. Өнөөдөр жишээ нь одоо банкны хэмжээнд 1.9 их найд төргийн чанаргүй зээл байна гэж одоо тийм ээ. Тэгэхээр энэ нэг хэмжээний одоо зээл тийм ээ одоо юу гэдэг чанаргүй зээл. Өнөөдөр энэ чанаргүй зээлийн алдагдлыг одоо юу эрсдлийг хаана өрүүлж байгаа гэхээр нөгөө зээл олгож байгаа зээлдэгч нарын нуруун дээр өндөр хүүтэй зээл олгож байгаа замаар энийг нөхөж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол өнөөдөр одоо үнэхээр одоо байж болохгүй юм асуудлаа. Тэгээд одоо хугацаа өдрсөн өрийн хүүхэд л 19.3 дугаар сарын хэсээр 913.7 тэрбум байж гэн. За банкны хэмжээгээр чанаргүй зээл 2019.3 дугаар сарын хэсэгт 1.9 их найд төгрөг болцсон байж гэн. Яахаар чанаргүй зээл олгоод юм. За харин банкны үйл ажиллагаатай холбоотой асуудлыг одоо энэ өндөр хүүтэйгээ холбоотой өөр нэг юм ярьчихъя. Тэр нь инфляци. Инфляц байхгүй байх юм бол инфляц байх юм бол хүү бага байна гэж та ярьж. А Монголын төв банкны бодлогын хүү бол инфляциас 1-2% дээгүүр байна гэж тэг тосоод байгаа ш. Тэгэхээр тэр бодлогын хүү чинь инфляцийг тооцсон хүн дээр дараа нь ахаад 7% бодлогын хүн дээр нь нэмээд бид нар ийм аягаар тооцсон гэж ярьж штэ. Тэгэхээр асуулт яагаад инфляц гарч ирээд байгаа? Хаанаас гарч ирээд байгаа? Яагаад зарим орнд гарч ирэхгүй? Энэ тухай та хоёр үзэл бодлоо хэлэхгүй. Би зөвөр инфляцийг юу гэж харж байгаа? Монгол банкны маань өнөөдөр үндсэн үүрэг инфляцийг онилсан мөнгөний бодлого болох ёстой шүү дээ. Гэтэл өнөөдөр Монгол банк маань инфляцийг онилсан мөнгөний бодлого олж чадахгүй л байгаа байхгүй. Одоо Монгол банкны энэ чадваргүйгээс болсон үүдсэн инфляци өсөлтийг нөгөө зээлдэгч нар өндөр хүүтэй зээл авах замаар энэ алдагдлыг нөхөж болохгүй шүү дээ. Инфляцийг Монгол банк хийж байгаа юм. Монгол банк энэ бодлогоор энэ инфляцийг зохицуулах үүрэгтэй хуулиараа. Хуулиараа. Тэгэхээр одоо нэг үүрэл мөнгөний бодлогоор тэгэхээр зөв мөнгөний бодлого явуулах замаар инфляци руу онилсан зөв мөнгөний бодлого явуулах замаар инфляцийг барих үүрэг нь өөрөө Монгол банкны хуулиар олгогдсон үүрэг. Гэтэл энэ үүргээ өнөөдөр биелүүлдэг үн төлөө тэр хаа байсан одоо эргэн бат дорж тэ яхара зээл авахта тэр инфляци ачааллыг нуруунд өргөх хэрэгтэй тэ. За та Монгол банкны ерөнхийлөгч байсан хүн яхара Монгол банкны инфляциг ингээд онлж чадахгүй ингээд явуулаад 8 хүртэл хүрчихэд 10 хэд байсныг одоо 8 болгочиход байгаа шүү. 1.2% байсан шүү 16 онд. 1.2% инфляци өнөөдөр хэд болчиход байгаа вэ тий? 7.8 за. 1.2 аа. За төгрөгийн тодортой байл төгрөгийн одоо ханш инфляциг одоо баг төвшөнд байлгах нь төв банкны үүрэг нь үнэ. Тэгвэл төв дээр инфляцид маш олон хүчин зүйл нөлөөлдөг. Зөвхөн төв банк гэдээ таях юм бол одоо маш өрөөсгөл болно. Дээр нь тэр төв банкыгаа өөр юмд оролцуулаад тий нэг гараараа төв банка одоо инфляца баригчаа нөгөө гараараа төв банкнаас янз бүрийн зээл олгуулад ингэ явчих юм бол энэ бол одоо мөнгөний бодлогыг одоо шууд усаар нөлөөлж байгаа. Тэгээ явцсан шүү дээ. Явцсан. Тэгээ тэр үр дүнд нь л тэгэл одоо гарч ирж байгаа л юм. Монгол банк чи хийх юм уу хийхгүй юм хийгээд байгаа. Тий. За нэгдүгээр шалтгаан байна. Өөр ямар шалтгаан? За тэгээд нөгөөдөө улс төрийн докторгүй байдал. Энэ гэдэг маань зөвхөн инфляци гэдэг маань бас нөгөө бараа бүтээгдэхүүнийн эрэлт нийлүүлэлт мөн түнчлэн одоо бусад төсөв санхүүгийн бодлоготой уялдаж штэ. Тэр байдал нь болохоор зэрэг сүүлийн үед ингээд мөнгөний бодлого нь тэлж яхад зэрэгцээ төсвийн бодлого нь тэлсэн ийм тохиолдол ер одоо ч гэсэн тэгж байгаа. Одоо болох юм мөнгөний бодлого жахаан аль аль талдаар нэг жахаан нэг хязгаартай юм шиг мөртлөө өмнө нь тэгж явж ирсэн. Тэр нь бол одоо шууд инфляцид нөлөөлж байгаа. За яг энэ асуудлаар Монгол банк чи хийх юм а хийхгүй байна. Хийх ёстой юм хийхгүй байна. Хийхгүй ёстой юм хийж байна. Үзэл гаргаад байна гэж хэлдэг. За хоёрдугаар улс төрийн тогтворгүй байдал хүмүүс боё энэ төсвийн бодлого дээр өөрчлөлт санхүүгийн бодлого юунд төсвийн бодлого дээр ч өөрчлөлт хийгээд энэс болоод хүмүүс болгоомжлосноосо болоод энэ инфляци нэмэгдэж байна гэж байна. Тайлгий яаж харж байна? Тэгэхээр нэгдүгээрт Монгол банк хийх ёстой юм а хийхгүй хийхгүй ёстой юм а хийж байна гэдэгт би санал нэг байна. Өнөөдөр жишээ нь 2016 онд Монгол банкны шинэ ерөнхийлөгч ажлаа авангуутлаа. Жишээ нь одоо юу гэдгийг Монгол банкны валютын нөөц хасах байна гэж зарлсан. Эннээс болоод 1960 төгрөгийн одоо төртө тэнцэжсэн долларын ханш
оргил үедээ 2700 төгрөг хүрсэн шүү дээ. Маань хутлаа ирсэн юм уу? Эсвэл хутлаа ирсэн. А яагаад гэхээр нөгөө swap хэлцээрээ сунгах тэр боломж нөхцлөө зөв тооцоогүй. Зүгээр шууд хятад төлөх тэр одоо юаны тэр зээлийг тэр одоо тэр доороо төлнө гэж ойлгоод тэгтэл тэр чинь хэлцээрээр хугацааг сунгах бүрэн боломж, янз бүрийн боломжууд байсныг эс тооцоод шууд хасах гэж зарласнаас болоод яасан гэх. Валютын ханш 2700 хүртэл цойсон шүү дээ. Эндээс маш олон банк, маш олон аж ахуй нэгж иргэн одоо алдагдлт хүү тэр нэг ханшны алдагдлт хүлээсэн. Энийг хин ч ин хариуцлага хүлээгээгүй. Тэгээ буугаагүй гэж хэлж байна тий. За эргээд буухтаа өнөөдөр 2630 төгрөг байгаа тий. Одоо би 30 40 байна тий. Гэтэл ерөөсөө 70 төгрөгөөр буусан байгаа байхгүй юу. Тий. Тэгэхээр энэ одоо шин долларын ханшны алдагдлыг хин хариуцах юм. Хин ч өнөөдөр энд хариуцлага хүлээгээгүй. Хариуцлагагүй мэдээлэл хийсэн Монгол банкны ерөнхийлөгч чинь хариуцлага хүлээгээгүй. А тухайн үеийн одоо улсын их хурлын олон болсон одоо нам чин тал дээр хариуцлага тооцоогүй тий. Хоёрдугаарт аа. Улс төрийн тогтворгүй байдал гэдэгтээ би яг хуу нэг талаасаа санал нийлж байгаа нь нөгөө талаасаа би өнөөгийн эрх баригчдад бол би үнэхээр шүүмжлэлт хандж байна. Монголын ард түмэн өнөөдөр өнөөгийн эрх баригч Монгол ардын намд хангалттай тогтвортой байх хэмжээний итгэл суудлыг өгсөн. Бас томоохон зээл үлдээсэн. Өөр 76 одоо суудлын 65 суудлыг одоо өнөөдөр Монгол ардын намд өгсөн тийм. Энэ бол одоо иннээс илүү яаж тогтвортой байх юм? Нэг нам дангаараа 65 суудл буюу үндсэн хуульд дангаараа өөрчлөлт оруулах хэмжээний ийм их одоо өндөр одоо эрх мэдлийг аавна гэдэг бол энэ бол улс төрийн тогтвортойгоос тогтвортой байх нөхцөлийг ард түмэн бол эрх баригчдад өгсөн. А энэ итгэлийг өнөөдөр хүртэл биелүүлж чадахгүй дотроо санд судлаа булацалтад зодтолтод байж байгаа шүү дээ. За энд та бас сая өөр гэж ярьлаа л да. За үндсэндээ бол 2012-16 онд Үнэн Батар арга мэдж байгаа. Нийтдээ Чингис бондын 1.5 тэрбум доллар, Самурай бондын 600 сая доллар, ингээд нийтдээ 2.1 тэрбум доллартай тэнцэх хэмжээний бонд босгож хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт ажил хийсэн. За энийг бол одоо баг өрөнд баригдлаа өтөнд хэдүүллээ гэж баахан сурчлага явуулсан тийм үү. Гэтэл одоо өнөөдрийн байдлаар одоо 16-аас 20 онд тийм ээ өнөөгийн эрх баригчдын авсан бонд болон зээл нийлээ тийм үү 5 тэрбум орчим доллартай тэнцэх хэмжээний бонд зээл босгочоод байгаа. А гэтэл 2012-аас 16 онд тэр 2.1 тэрбум доллартай тэнцэх хэмжээний хөрөнгөөр ямар хэмжээний ажил хийлээ? 3000 гаруй километр хатуучльтай зам тавьсан. 80 гаруй мянган айл орон сууц барьсан. 1080 төсөлд зээл олгосон гэд үр дүн нүдэн дээр харагдахаар нийслэл яаж нүрээ угаасан өгч өөрчлөгдлөө тий. Аймгийн төвүүд яаж өөрчлөгдлөө? А тэгвэл энэ 3 жил өнөөдөр Монгол ардын нам буюу энэ эрх баригч нам өнөөдөр яг энэ 5 тэрбум доллар энэ их мөнгөөр юу хийвэ? Ямар бүтээн байгуулалт хийвэ? Одоо яг ийм юм хийчлээ гэж хинт харуулж чадах уу? 16 онд дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрөөс өнөөдөр нэг ч зүйл зал хэрэгжээгүй 3 жил боллоо. За ийм маягаар улс төр таньс одоо таны саналыг авчаад би та бүхэнд асуух боломж өгнө. За саяны асуултууд swap-ийг руу зарсан хилцэх өстой байсан гэж энэний та цаад утга учрыг мэддэг хүний хувьд тайлбарлаж өгөө. За яг хуу энэг бол хэлж болно. Гэхдээ энэг тайлбарлах хамгийн зохимжтой этгээдэн төв банк байх хэвээр л яг өмнөөс нь тайлбарлалээ. Энэ тухайн үед одоо сонгуулийн дараач гэдэг юм уу бас бүрдсэн байсан үнэн л дээ. Яг хуу тэрнтэй далиндуулаад тэрийг зарлцхаар зэрэг бүр тэрэнд нь хөрөнгө оруулалт этгээд ингээд явчих. Тэгээд тэрнийгээр даримдуулаад бас ханш маш өсөх тийм тохиол гарч байгаа. Гэхдээ цаад суур шалтгаан хоригдлогдсон байсан гэдэгтэй бол санал нийлэх байха гэж ингэж бодож байна. За зүгээр түрүүний манай Эрдэнэ даргын хэлсэнтэй холбогдуулаад бас нэг хоёр асуудал дээр ярьдг юм уу гэж тийм. Нэгдүгээрт тэр чанаргүй зээл олгоод тэр нь зээлийн хүн дээр нэмэгдээд гэдэг тийм. Мэдээж хэрэг зээлийн нөгөө эрсдлийн сан гэдэг юм чинь бас зээлийн хүн дээр бас зайшгүй орж явна л да. Тэгэхдээ хамгийн гол нь чанаргүй зээлийг бид нэр банкны хувь нийлүүлэгчид хариуцж байгаа юм. Тэр бол зээлийн ашгаас хасагдаад явцдаг учраас нөгөө эрсдлийн сангийн зарлч ашгаас явцдаг учраас энэ тухай өөрийн хөрөнгөөс хасагддаг байхгүй юу? Үгүй хасагдахгүй байдаг л байна. За.
нэг тийм бай. Зээлийн хүүн дээр хүү өндөр тогтоох замаар та нар алдагдлаа мөхч байгаа шүү. Энэ бол яаж маргаан байхгүй үнэ. Өөр нэг одоо цэг байгаа. Тэр нь юу гэхээр зэрэг манай Эрдэнэ даргын саяны санаачилсан хууль болохоор ингээд зах зээлийн дундч хүү хавцаа аваачаад нөгөө зээлийн хүн хязгаарыг тогтоочж байгаа байхгүй юу? Гэтэл олон улсын туршлагаар болохоор зэрэг ер нь гол төлөв зах зээлийн хүүгээс илүү жишээ нь Европын Итали, Герман, Кимчлийн улсууд болохоор зах зээлийн хүн дээр нэмэх нь 50%. Гэвэл илүү тогтоогддог юм шүү дээ. Илүү тогтоож байгаа байхгүй юу? Энэ хэд байх вэ? Яг энэ маягаар тогтоно. Одоо жишээ нь тэр Европын улсуудаар тогтоох юм бол одоо зах зээлийн дунд очихгүй бид нэг 18% гэж үзэх юм бол тэнцээ одоо 50% гэхээр зэрэг 24% арил одоо хамгийн доод зээлийн хөлөд тогтох нь шүү дээ. Бусад зээлийн хугацаа зэрэг илүү тогтоох нь. За түрүүний та Япон улсын нөгөө жишээг ярьсан. Япон улс болохоор зэрэг одоо хүүгийн дээд хэмжээ нь бол 20%-аар тогтооцсон. Гэтэл одоогийн зах зээл дээр мөрдөж байгаа хувь 1% байгаа байхгүй юу? Тэр таасан төрөх яагаад ч хөө тэр өргөч одоо тийм боломжгүй байна. Тэгээ бас нэг онцлог байна. Манай түрүү нөгөө тэгнэ зээлийн одоо хадгамжийн хэмжээ нэмэгдээд байхад чинь та зээлийн хүү яагаад бордгоон бэ гэсэн те зөндөө одоо 7 дахин нэмэгдсэн байл гэнэ. Үнэ 7 дахин нэмэгдсэн. Тэгэхдээ бид нар маш жоохон суурьис гэсэн байхгүй юу. Тэгээ одоо байж байгаа нь манайх чинь 13 их найдын хадгаламжтай. Тэгээд 17 их найдын зээлтэй байгаа байхгүй юу. Нэг хадгамжаас илүү зээл болгоцсон. За тэр нь яг хөө нөгөө төв банкнаас алгасан санхүүжил манхүүжилт өсөө бас гадаад дотоодын их үсэр гэдэг бусад юм байгаа. А зээлийн хүү үзээ борхоо гэхээр зэрэг хоримтлын хэмжээ зээлийнхээ эрэлттэй хэмжээнээс илүү болох юм бол хурдан өсөх юм бол зээлийн хувь орно. Энэ үл үнэ. За одоо ингээд их мэд үзэгчтэй одоогийн байдлаар бид нар энэ хууль болгол бодит байдал тулгуурласан. Инфляци өндөр байгаа, засгийн газар зохиггүй байгаа. Ийм зүйлээс болж зээлийн хувь өндөр байна гэж. За тэгээд та бүхэн босын сонссон байх. Хадгалан бид юу зээлдэгчдийн нуруун дээр тэр муу чанаргүй өөрийнхөө муу ажлыг тохож байна гэж хэлж байгаа. Энэ тал болохоор үгүй ээ тэрий чинь тэр ер нь тэр банкны эрсдлийн санг нөхөхдөө банкныхаа журмаар банкны хувьцаа эзэмшигчдийн оруулсан хөрөнгөөс нь уг нөх журамтай тэрийг үнэн батарах хэлж байна. За ингээд би энд байгаа үйлчлэгчдэд асуулт тавих боломж өгье. За эхлээд миний баруун гатлаас за доктор засчих үгүй. За энэ зээлийн хүүгийг бууруулах ажлын хэсэгт энэ аваад орж бэ энэ үнэн бат бид нар байдг юм уу? Тэгээ биднүүдийн гол маргаан бол үнэн батынхан бол банкныхан бол зөвлөө зах зээл зохицуулна гэдэг саяхан жаргал сайхан юуч ярьсан байсан. Бид нар бол үгүй мөнгөний зах зээл бол зөвлөө зах зээл бишээ гэдэг. Тэгээд би энэ ярьж байгаа хүмүүс маань өөрийнхөө онлынхаа суур одоо ойлголтуудыг хэр зэрэг эзэмшсэн байдг юм бол доо одоо үнэн батаас нэг 10 дугаар ангийн хөвгүүдийн Еш бүгддэг нэг 2-3 хаа юм асуугаадах юм. Зээлийн хувь бол микроч асуудал, макроч асуудал. Мөнгөний зах зээл, чөлөөт өрсөлдөөнний зах зээл гэдгээ яад за ерөөсөө зах зээлийн дөрвөн загварыг нэг хэлэтгэж нэгдүгээр. Хоёрдугаар зээлийн хувийн морийг та нэг зээлийн хувийн морийг нэг зураад үндсэн зурх ёстой элементийн нэг хэлэтгэж энэ зээлийн хувь чинь ийм юмнес зээлийн хувийн функц зээлийн хувийн морь чинь ийм байдаг юм а гэдэг нэг хэлэтгэж нэг юм. За жоохон агшин зөвшний юм асууя. Бодлогын хувь буурахгүй бодлогын хувь буурж хахад зээлийн хувь буурах дагаад буурахгүй байгаа явдал чинь эн чинь чөлөөт зах зээл юм уу? Дэлхийн хувьд одоо эцсийн Америкийн бодлогын хувьнаас Төв банкны бодлогын хувь дагаад бодлогын хувь буурвал бүгд дэлхийн нийтийн бодлогын бүх хүмүүс буурж гэн Америкийн бодлогын хувь эсвэл дэлхийн нийтээрээ дагаж гэн аа Монгол бол нэг агуу зулж байгаа засралцсан орн харагдаад байна шүү дээ. Ийм зүйл асуумаар байна л да. За. Зээлийн мөрийг ямар үзүүлэлтээр хэмждэг юм? Тий, за ингээ. Таны мэдхүү шинжтэй чанарыг бид нар ярьж амжихгүй. Зүгээр танд гол асуулт. За. Тэр зээлийн хувь Америкт буураад байдаг? Банкны хувь буураад. Манай чи яхаар одоо ингэ болдгүй юм бэ гэх асуултын та хариулаач. За, тэгэхээр зэрэг нөгөө Монгол Америкийн хоорондын одоо улсын эрсдлийн төвшингийн асуудал. Тэгээд Монголын улс төрчдийн өөрсдийнх нь зан авирыг шин чанарыг л энэ хүүгээр тодорхойлчихж байгаа юм л да. Тэгэхээр зэрэг хэрвээ бид нэр Монголд бодлогын хүү буурах
орчин нь шууд зээлийн хөд нөлөөлдөг бол энэ бол одоо бас зах зээл одоо мөнгөний зах зээл үүсцэн гэж ингэж бодож болох байхгүй. Гэтэл тэр нь үүсээгүй. Ягаад үүсээгүй вэ гэхээр зэрэг нөгөө хоримтл нь хоримтл нь одоо хомс байна гэсэн үг. Хоримтл хомс. Ер нь улс орн даяараа бид бага мөнгөтэй байна гэж. За бага мөнгөтэй зээлийнхээ эрэлтээс бага мөнгөтэй байгаа байхгүй. Бид нэр их мөнгөтэй байна гэж яриад байгаа мөртлөө тийм биш. За жишээ нь Японд гэхэд за манай улсын нийт одоо хадгалын хэмжээ 13 их найд гэсэн. Энэ болохоор зэрэг дотоодын нөөц бүтээтгэхүүний одоо нэг 40 хэдэн хувь байгаа. Гэтэл нөгөө тэр өндөр одоо хоримтлалтай тэгээ зээлийн хөв багтаа улсуудынх болохоор зэрэг дотоодын нийт бүтээтгэхнээс давсан байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг тэр одоо нөхцөл байдал нь зээлийн хүмүүс очиж нөлөөлөд байгаа юм аа. Дээр нь одоо Америк Монголын одоо улс төрийн орчны ялгаатай байдал. За ойлголоо. За танай хаш ямар асуулт? За би энэ өнөө бүтэргаас нэг асуулт асууя. Энэ та зах зээлийн хүүд зах зээлийн жамаараа буурах боломжтой гэж хэлээд байгаа. Энэ таны бодлоор бол яаж буурах уу? Ямар хугацаанд ямар нөхцөлөөр буурах юм бэ? Тэгээд танаас асууя. За энэ нь маш сайхан асуулт байна гэж ингэж бодож байна. За бид нар вэ штэ улс орондоо эдийн засгийн санхүүгийн одоо тогтвортой байдлыг урт хугацаанд байлгамаар байгаамаа. Энэ бол бидний одоо ингээд 4 жилийн хугацаагаар сонгууль явагдаг энэ мөчлөгөөс илүү урт хугацаанд тогтвортой байлгасан. Нэгдүгээр инфляци нам доор төвшөнд олон жил. Түүнээс ингээд 1 жил буурангуйтаа заа болчлоо гэдэг ингээхгүй. Дээр нь ханшаа тогтвортой. Ханшаа аль болохоор тэр хэлбэрцлийг багасгах хэрэгтэй. Тэгжээч бид нэр одоо зээлийн хөө буурах тэр нөхцөл байдалд нь нөлөөлөх хэрэгтэй. Тэр нь одоо жилээр бүр хэлж болохгүй байна ямар ч байсан. Хамгийн гол нь энэ тогтвортой байдлыг л урт хугацаанд мөрдөх хэрэгжүүлэх өөр нэг манай улс төрчид байгаа. Тэрийг хэрэгжүүлж чадахгүй тэгээд дандаа сонгуулийн мөчлөгөөр одоо далимдуулаад бие биенийг ингэж одоо яадаг үүсгдэг. Энэ байдал чинь нэг хохирлыг бол одоо бидний амсчаа зээлдэгч амсаад байна. Та саяын асуултад холбогдуулаад ийм нэг юм гарч ийн л да. Ер нь та яаж харж байгаа энэ одоо ингээд хязгаарлалчлаа. Хизээ хавцаа үр дүн өгж эхлэх вэ гэж харж байгаа бол танай ажлын гүрүү Эрдэнэтэд судалсан гэсэн. Хизээ энэ хавцаа ямар үр өгөөж өгөх вэ гэж бодож байна. Ер нь зөвөр өнөөдөр энэ хууль батлагдаад хууль хэрэгжих хугацаа гэж байна шүү дээ. Одоо хууль хэрэгжих хугацаа заагдаад энэ хууль хэрэгжээд эхэлсэн дарууд энэ үр дүн бол өгчихлээ. Ягт тохир өнөөдөр мөнгөний нийлүүлэлт мөнгөний зах зээл дээр чинь ямар нэгэн тийм удаан хугацааны үйл явдал шаарддаг асуудал биш шүү дээ. Өөрөө банкны салбар, банк санхүү мөн одоо зээл олгогчтой арилжааны банкуд, зээлдэгч одоо иргэд аж ахуй нэгж гээд ингээд маш тодорхой харилцагчдын хооронд л харилцааны асуудал баггүй юу? А энийг хязгаарлаад хэлэхэд долларын баг байгаа шүү дээ 12 78 байна уу тийм. Тэгэхээр хүмүүс бүгдээр төгөргөө тэр нөгөө мөнгөтэй хүмүүс байна гэж ярьж ш, тийм ээ. Бид хууль зүгээр хууль журмаар олсон бол тэр хүмүүс бол бид нар баян хүмүүстэй юм байна, тийм ээ ашгүй. А хууль бусаар орсон бол тэр өөр асуудал. Тэгээд энэ хүмүүс чинь бүгдээр тэр хүмүүсийн мөнгө юм чинь ийм журам гаргамагц төгөргөө доллар руу шилжүүлэх тийм урсгал гараад ирвэл яа тооцсон бэ? За ер нь зүгээр нийт хадгаламж эзэмшигчдийн одоо 80% тий 80% ердөө хадгаламж эзэмшигчдийн 3 хүрэхгүй хувь эзэмшиж байгаа өнөөдөр. Тэгэхээр энэ нь одоо 100 сая дэж төгрөгийн хадгаламжтай 8217 иргэн. За 1885 хувь итгэхэд байгаа юм. Тэгэд өөрөөр хэлбэл 100 сая дэж хадгаламжтай иргэн нийт данс эзэмшигчдийн 0.15% л одоо эзэлж байгаа. Тэгэхээр энэ хууль батлагдах юм бол ерөөсөө 0.15% эзэлж байгаа энэ хадланд эзэмшдийн л одоо асуудал дээр яг хуу одоо асуудал проблем үүсэн. Эдгээр чи тэр том мөнгө өгөх юм байх уу? Ер нь зөвөр өнөөдөр мөнгө хөдөлгөж болно. Гэхдээ энд бид нар эрсдлийг тооцоогүйч тооцсон. За өнөөдөр чи манай Үнэнбатаргийн яриад байгаа шиг бүх юм доллар болгоод долларын хайш өсөө явчих нь гэдэг юм яриад байгаа шиг ба. Тэгэхээр бид өнөөдөр энд нөгөө сөрөг талаа ингээд янз бүрийн хэлбэр яаж болно л да. А эрг талын би юу гэж харж байгаа хэрэг
Өнөөдөр хадгаламжийн хүү буугаад ирэх юм бол тэр одоо хадгаламж эзэнсэгч маань өөрт ашигтай өөр одоо юу гэдгийг зах зээлийг эрэлхийлж эхлэв шүү дээ. Нэг үрлэл одоо хөрөнгийн зах зээл рүү ордог юм уу? Биш одоо барилгын салбар, хөдөө аж ахуйн салбар тий, бүтээн байгуулалтын салбар руу тэр их мөнгөө оруулах одоо сонирхол нь одоо юу гэдгийг бий болж эхэлнэ. Өнөөдөр нөгөө зүгээр сууж хагаад олж ирсэн дэр өндөр ашиг нь байхгүй болчоор хүн чинь түгүү дахиад өөр боломж бололцоог эрэлхийлж эхэлнэ шүү дээ. А би бол шууд доллар болгоо явуучих би юусоо ойлгохгүй. Ягаад гэвэл доллар болгоош доллар чинь мөн хүү адилханд үйлчлэн шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр юу хэлэх гээд байгаа гэхээр нөгөө өнөөдрийн Монгол улсад хөрөнгө оруулалт тий дотоодын хөрөнгө оруулалт юусоо баг 0 үзэлтэй байна. Тий дотоодын хөрөнгө оруулалт. А дотоодын хөрөнгө бол 100% хаана үйлчлж байгаа вэ гэхээр банкны салбар дээр үйлчлж байгаа. За тэгэхээр ингээ тэр өдөөсөө 1% тий 0.15% 0.15. Гэхдээ энэ 0.15 чинь банкны хадгаламжийн хэдэн хувь гэдэг юм шиг. 80%. За, Монгол улсын бүх банкны бүх хадгаламжийн 80% их хэсэг итгээд идэвчтэй юм байна те. За. Тэгээд тэр хүмүүсийн эхний сонголт нь доллар болохгүй, эсвэл дараагийн сонголт нь хөрөнгө оруулалт болохгүй. Энэ талаар та өөрийнхөө дүгнэлтийг хийж өгөөч. За, нэг яг үнэрэг дээр тэр хадгаламжийн үзэгчдийн яг юу хийхээр ямар үйлдэл хийх нь бол би сайн мэдэхгүй л дээ тийм бид нэр бүгдээрээ мэдэхгүй. Тэгэхдээ тэр хүмүүс бол одоо хамгийн ухаантай усуд байх гэж бодож байгаа. А тэр хүмүүс Монголын банкны системийн тэр ихэнх хувийн хадгаламжийг эзэмшиж байгаагаараа маш том хөрөнгө оруулалт хийж байгаа. Тэгээ эрсдлүүлээж байгаа юм бас. Ханшийн эрсдэл, инфляцийн эрсдэл. А тэгээд тодорхой юм шүү дээ. За биш гэлцэл тэр асуултаа дахиад нэг их боломж байна. За танд өгөөд. За би энэ дээр нэг юм зүйл зөвөр тодруулж ярил л да. Тодруулж хэлэх гээ. За зөвөр. За түрүүн Үнэнбат ерөнхийлөгч хэллээ. Мах сүутэй холбож яриад байж штэ. Энэ мөнгөний хүүгийн асуудлыг а гэтэл бид нар юу ярьж байгаа нэхэр төгрөг Монгол улсын үндэсний валют төгрөгийн тухай ярьж байна. Төгрөг бол маш онцгой асуудал. Тавар биш, мах сүү биш. Мах сүүг одоо юу гэдэг хичнээн мянган хүн үйлдвэрлэж яадаг тийм ээ. А яг энэ дээр хэрвээ бид нар мах сүүний асуудлыг үнийг хоёр хуудас саасаар зохицуулна гэдээ ороод ирвэл ёстой хүн болгоны инээд хүрнэ. А гэтлийн чинь мөнгө гэдэг хэрэгсэл. А мөнгийг бол одоо валютын зохицуулалтын тухай хуулийн дор заасан байдаг. Монголын үндэсний мөнгөнд тэмдэгт бол төлбөрийн цорын ганц хэрэгсэл мөнгө. За мөнгийг бол зөвхөн Монгол банкаас хэвлж гаргадаг. Тэгэхээр бид нар юм байна. А гэтэл бид нар ингээд бусд хүмүүстэй буруу тайлбар өгөөд мах сүүтэй холбоод эн чинь мах сүүнээс шал өөр асуудал бид нар яриад байгаа. Төлбөрийн хэрэгсэл. Та ингэж ойлгож чинь эсвэл энэ юу яг ижлэх нь мах сүү юу? За та энэ тайлбар өгнө ш. Асуулт байгаа. Хавар юм уу? Би бол хамгийн гол нөгөөт энэ нөгөөт зах зээл гэдэг ямиг энгийн хүмүүс ойлгохгүй хэлбэрээр хэлсэн байгаа байхгүй юу? Түүнээсээ ч мэдээж л мөнгө бол онцгой гэдгийг мэдж байна. Тэгвэл мөнгөийг онцгой гэдгийг мэдхийн хажуугаар мөнгөн дээр мөнгөний үнэн дээр нь хязгаарлалт тавихын хортой үр дагаврыг би түр хэлээд байгаа хгүй. Тийм учраас хязгаарлалт тавьж болохгүй. Мөнгөн дээр, ханшин дээр, мөнгөний хүү дээр, ханшин дээр, үнэн дээр хязгаарлалт тавих нь бол сөрөг үр дагаврыг илүү авчирна л гэдгийг хэлээд байгаа. Мөнгө бол мах сүү бүх юмтай адилхан бас нэг өөрөө таваар гэж хэлж байна тийм үү? Тий. Бас тэгж болж хэлж болно. Гэтэвэл өөр өөр яриад ташаа. Танай дэх асуулт байна уу? За. Хоёр дараа хоёр талаас хоёулангаас нэг асуулт асууя. Хамгийн гол нь энэ айлч намын үед айлч одоо энэ төр засгийн үед энэ зээлийг олохдоо ерөөсөө зүв олгоогүй одоо 1.98 тийм юу байна гэж чинь шүү тийм ээ чанаргүй зээл энэ бол бас асар юм. Тэгэхээр айлч засгийн үед энэ олох ёстой тэр үйлдвэрлэгчд олголгүйгээр одоо дур мэдэн одоо тэр чанаргүй зээл олгосон хүмүүс олгосноор ийм байдал хүрлээ гэж би л бодож байна л да. Энд дээр та хоёр одоо сая ямар санал байна л. За та өнөөдөр банкны чанаргүй зээлийн үзүүлэлтийг судлаад үзэх юм бол банкны хариуцлага асуудал байгаа юм л та. Цэвэр. А тэгэхээр банк өөрөө жишээ нь одоо найдвартай хөрөнгийн барьцаатай тодорхой төсөл хэрэгжүүлэх үйл ажиллагаанттай зарцуулах тодорхой төсөл хөтөлбөртөө ийм зүйлд хариуцлагатайгаар зээлийг олгож явах хэрэгтэй. Гэтэл өнөөдөр танилтал арын хаалга одоо янз бүрийн байдлаар энэ зээлийг хатгааруулж олгодог. А тэгээ барьцаагүй одоо байдгиймүү ямар баталгаагүй зүйлд одоо зээл олгодог гэдэг
Энэ байдлаас болоод өнөөдөр энэ 1.9 их найд төрөний энэ чанаргүй зээл асуудал үүсэж байгаа. А тэгэд энэ үүсгэсэн энэ чанаргүй зээлийнхээ ачааллыг одоо манай Улаанбаатар бол их гоё бэрэд байгаа шүү дээ. Эрсдлийн сангаасаа бид хариуцдаг юм аа үгүй байхгүй. Энийг нөхөхийн тулд яадаг вөхөр нөгөө зээлдэгч бусад одоо шударгаар зээл аваад амьдрах гэж байгаа иргэдийн нуруунд дэр хүүгийн хэлбэрээр авчиж үүрүүлээд байгаа байхгүй. Тэгээ энэ бол үнэхээр хариуцлага. Одоо шүү Монгол банкны бодлогын хүүн дээр өнөөдөр яг зах зээлийн дундж одоо юуны зээлийн хүү 28% байгаа тийм Маричаны банк дээр одоо зүгээр дунджаар аваад үзье. Гэтэл хэдэн хувь нэмэгдсэн байна? Наача 17% нэмээ айцсан байна. За одоо. За муу зээл нэмэгдээд байгаагийн шалтгаан юу юм бэ? Ягаад Монголын банкуд муу зээл өгөөд байгаа юм бэ гэж асууж шин. За яг уу банкны ажилтнуудаас банкны удирдлагаас болдог хүчин зүйл бий. Тэгвэл тэр нь үлэм жимжигээр багассан. Сүүл одоо урд нь улсын банк байж хад бол тийм зүйл түгээмэл байсан. Одоо хувийн банкнд болохоор зэрэг аль болохоор нөгөө зээлийн зээлээ буцааж авахыг л бодно шүү дээ. Тэгэхээр зэрэг барьцаа хөрөнгөний хангуулдаг, тэгээд нөгөө баталгааг нь ахуулдаг, тэгээд нөгөө мөнгө урсгалын төлөвлөлт тэр шинжилгээнүүдийг хийдэг. Тэгвэл яаж ийж байгаа л эдийн засгийн нөхцөл байдлаас болоод зээл төлөгдөхгүй байдаг. Одооч байгаа ирээдүйч байх болно. Тодорхой хэмжээ. Тэгэхээр тэрийнхээ чанаргүй зээлийнхаа хэмжээг л баг болгох нь л бидний хувьд гол зорилго. За ингээд та хоёрт ингээд хааж үг хэлэх боломж өгье. 3 минут тус бүрдээ. Тэгээ бид одоо хугацаа болж байгаа учраас хаан за та одоо ингээд өөрийнхөө үзэл бодлыг саяын хилцүүлгийн үр дүнд ахиж баталгаажуулж хэлж өгнө үү. За өнөөдрөөс ийм мэтгэлцээ зохион байгуулж энэ зээлийн хүүгийн асуудлаар одоо байр суурь илэрхийлэх боломж олгосон Монголын үндэсний телевиз хамт олон замуу одоо чаргал сайхандаа баярлалаа. За хамгийн гол юм өнөөдөр энэ зээлийн хүүгийн асуудал бол өнөөдөр хин нэгэн улс төрч юм уу, айлын улс төрийн намын эсвэл аль нэг банкны асуудал биш юм аа. Энэ бол өнөөдөр Монгол улсын тусгаар тогтнол үндэсний одоо аюулгүй байдалд одоо онц чухал байр эзлэх ийм асуудал. Өнөөдөр Монгол хүний одоо элбэг дэлбэг ямар нэгэн дарамтгүй амьдрах одоо гол хүчин зүйл бол өөрөөсөө мөнгөний үйлчлэлийн асуудал шүү дээ. Нэг номерт. Хүн өөрөө элбэг дэлбэг одоо хий гэсэн одоо зүйлээ чөлөөтэй хийдэг, тэрэндээ хөрөнгө оруулалт хийж чаддаг, хүссэн үедээ хүссэн хэмжээгээр ямар нэгэн дарамтгүй зээл авч чаддаг. Зээл авлаа гэхэд зээлийнхаа хүүн дарамтлуулдгүй байх. Өөрөөр жишээ нь ипотекийн зээлгээл хүн 8%-тэйгээл аюу баярлаад авдаг гэтэл ипотекийн зээл яадгүй. Тэр хүүгийн урчлаад тооцоод авангууд л нөгөө үндсэн зээлийн төлөлт маш бага явагдав. А арилжааны банкуд ямар бодлого барьдг вэ гэхээр үндсэн зээлийн төлөлтийг аль болох бага байлгах бодлого барьдаг. Хүүгийнхаа төлбөрийг урчилж авдаг. Тэтгэврийн зээл олгохдоо яадаг вэ? Нөгөө хүүгийн мөн урчлаад бөөнөр тооцоод авчдаг. Тэнгүүт л нөгөө ахмад нөгөө одоо тэтгэврийн өгшин маань яадаг вэ гэхээр хэрэглэгчээсэн хэрэглээнд нөгөө мөнгө нь хүрхээ байгаад дахиад нэмж зээл авах байдал нөхцөлд учирдаг. Аж ахуй нэгж байгууллагууд өнөөдөр яадаг вэ? Энэ өндөр хүүтэй зээл аваад өнөөдөр жилийн одоо 20, 30, 40% хүүтэй энэ зээл. За банкуд санхүүгийн байгууллагаас авах юм бол бүр 60, 70% хүүтэй ийм зээлийн хүүний доороос босож бизнес хийдэг аж ахуй нэгж иргэн Монгол байхгүй. Энийг ойлгооч, бодит байдлыг ойлгооч. Тэгэхээр би юу хэлэх гэж байгаа гэхээр өнөөдөр яг зах зээлийнхаа зарчимд нийцсэн хүн өөрөө бизнес эрхлээд явхад тэр ямар ч одоо хэмжээнд төлөх боломжтой байдаг тэр зээлийн хүүг тогтоох тал руу яваач. А тэгээ эцэст нэг зүйлийг хэлэхэд зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоосноор зах зээлийн одоо зарчмаас хазааж байгаа юм биш. Өнөөдөр зах зээл өндөр хөвгдсөн улс орнууд би түрүү хэллээ шүү дээ. Дэлхийн 80 орчим улс өнөөдөр энэ одоо зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоож мөнгө хөлтийн одоо хуулийг санаачилсанаар өнөөдөр маш олон улс орн өнөөдөр банк санхүүгийн байгууллагын монополь байдлыг тодорхой хэмжээнд хязгаарлаж аж ахуй бизнес эрхлэгч байгаа баялаг бүтээж байгаа иргэдийнхээ боломжийг төрөөс зохицуулт хийж хамгаалсан ийм бодлого явуулсан. Өнөөдөр ингэснээрээ сөрөг үр дагавар тухайн улс орнуудад гараагүй тийм. Тэгэхээр ийм нөхцөл байдал Монголч гэсэн гарахгүй гэдэгт би итгэлтэй байгаа. За энэ хууль гарснаараа санхүүгийн хөртөөмж буурах гээд байгаа тэрэн дээр л бидний сэтгэл хамгийн санаа зовж байгаа. Энэ нь болохоор банктай ямар ч холбоотой биш.
банкны ашигт ажиллагаатай шалбартай биш. Энэ манай банкны харилцагчд буюу жирийн иргэдийн асуудал юм аа. Тэм учраас энийг одоо сайн бодолцооч ээ. Нэгдүгээрт жижиг дунд үйлдвэрийг дэмжсэн 100 сая хүртэл төгрөгийн дүнтэй жилийн 18% дээш үеийн зээл өнөөдөр манад 33 мянган зээлдэгч байна. Дээр нь жилийн 18% дээш хувийн хүүтэй цалингийн зээлтэй 137 мянган зээлдэгч байна. За жилийн 12% дээш хувийн хүүтэй тэтгэврийн 192 мянган зээлдэгч манай банкны систем байна. Тэгээд жилийн 24% дээш хувийн хүүтэй бүх төрлийн зээл тэр нь бол бага л юм байл да. Тэгтээ түрүүний хэлж байгаа тэр жижиг дунд цалингийн зээл, тэтгэврийн зээл гэдэг энэ зээлийн хүртээмжийг басах гад энэ улсуудын зээл авах хэрхийг нь бол хязгаарлах гээд байгаа байхгүй. Тийм учраас энийг бол болиоч ээ гэсэн ийм саналтай байгаа маа. Тэгээ ер нь одоо аль болохоор зах зээлийн зарчмаар тогтвортой явъя. Эрдэнэ дарга. Үгүй л дээ. Зах зээлийн зарчмаар 29 жил явлаа. Өнөөдөр таны яриад байгаа тэр эрэлт нийлүүлэлтээр зохицуулна гэдэг үлгэр чинь худлаа гэдгийг 29 жил нотоллоо. За баярлалаа гэхүүдээ. Тэгэхээр ихэнх хүнд үзэгч та бүхэн нэлээд ойлголт авсан байх гэж бодож байна. Олон мэдээлэл авсан. Хүү өндөр байна уу? Байна. Бууруулах хэрэгтэй юу? Хэрэгтэй байна. А тэгвэл ямар асуудлууд байна вэ гэдгийг энэ хоёр хүн өөрөө өөрсдийнхөө зүгээс нэлээд сайн тайлбарллаа. Манай хууль тогтоож байгаа хүмүүсүүд энэ дээр сайн ажиллаж олон орны жишээ баримтыг яагаад юм бэ гэдгийг маш сайн ярьж байна. А яг гэтэл банкныхаа талаас ямар асуудал байж байгаа гэдгийг банкны холбооны ерөнхий маш сайн ярьлаа. Ер нь бол бодит байдал ийм л байгаа. А яг их хэрхийг улсын хурлын гишүүд энэ хуулийгаа хэлэлцэх үеэр шийднэ. А нэгдл хууль гарчих юм бол бид дагна. Ардчилсан орны өсөөр зарчим бол хуулиа гартлаа ингээд ярина, мэтгэлцэн, өөр үзэл бодлууд бид нар маш сайн ярилцах хэрэгтэй. Сэтгэл хөдлөлөөр биш мэдээлэлээр ярилцах энэ ажлыг одоо хийж байгаа ийм ажил юм аа мэтгэлцсэн бол. За ингээд би юуны өмнө манай мэтгэлцээнд орсон хоёр хүндэт цочондоо талархаж байна. Эрдэн дарга үнэн бат захирал та хоёр талархаж байна. Мэдээж энэ асуудлыг ингээд нэг цагийн дотор бид гараад ингээд бүр ярь чадахгүй. Гэхдээ маш сайн ярьсан гэдэгт талархаж байна. Амун манай асуулт тавьсан үзэгчид амун бид нартай энэ цагийг өнгөрүүлсэн ирхэм үзэгчид та бүхэндээ талархаж байна. Их баярлалаа. Манай дараагийн мэтгэлцээ 2-7 хоногийн дараа болно. Сайхан амраарай. Хэрэгтэй мобикомын дугаар